Та ээж аав ах эхчнэрээс та их сурвалтаа яг юу сурсан бэ? Сурсан юм аа яг санаж ийнө гэж асуух юм бол тэд нар танд юу хариулах юм бэ гэх юм бол ихэвчлэн юм аа мэдхгүй, санахгүй, мартцсан байгаа. Тэ? Онлууд бүгд тэ алгуулцсан. Тэ? Математик яаж боддгийн өндөр түвшний 12 дугаар ангийн 1 дугаар курс, 2 дугаар курсын математик бүгд тэ алгуулцсан. Амьдралтаа ерөөхдөө ихэвчлэн хүмүүс тэрийг ерөөсөө ашиглав. За эдийн засаг сурах юм бол макро, микро эдийн засгийн одоо сурсан юмнууд нь ихэвчлэн байхгүй болчихлоо тий. Сүултээ зүгээр нийлүүлэлт, эрэлт гэх мэт л одоо тиймэрхүү том том онлууд үлддэг. За их сургуулиас юу сурч авдаг юм бэ гэх юм бол сайн их сургууль сурсан бол миний зүүн баруун урт ямар хүмүүс сууж байгаа юм бэ? Тэд нэр хэр их хичээж байгаа юм бэ? Би тэдний шиг сайн хичээхгүй юм байна. Надаас хамаагүй илүү гадаад хэлтэй. Надаас хамаагүй илүү зохион байгуулалттай. Надаас хамаагүй илүү эрч сэрж хацаар нь бүтэн сайн өдөр илүү бүтээмжтэй болж тий. 3 дугаар курст явж байхдаа дадлага хийж, networking хийж, хүмүүстэй танилцж, янз бүрийн компаниуд руу орч өөрийнхөө үн цэнэ танилулж, өөрийнхөө үн цэнэ өсгдөг, тэргээ ерөөхдөө суртаг. За, жишээлбэл зүгээр дураараа мөнгө төлөөд ордог муу их сурал орчих юм бол чиний зүүн баруун урт талтаа ямар хүмүүс суух юм бэ? Тий. Муу хүмүүс суухах. Хичээдгүү бэлтгэлээ хийдгүү, тий? Хөлс хөлмөрийн дараа ямар өгөөж гарч ирдэг юм бэ? Тиймэрхүү юм мэдтгүү хүүхдүүдийн дэргэд суунаа. За тийм учраас миний зөвлөгөө ямар нэгэн байдлаа их сурвалж сурмаар байгаа юм бол аль болох хамгийн өндөр чанартай, хамгийн өндөр шүүлдвүртэй, хамгийн чанга одоо сонгон шалгуулт хийдэг сурвалж орох гэж үзээрэй. За. Жишээлбэл манай Монголын топ сурвалууд тий? 100 хүүхд өргөдөл явуулаад тухайн одоо курс англи руу 20 хүүхд тэнцэж чаддаг юм бол маш сайн шүүлтүр гэсэн үг тийм 100 хүүхдээс 80 нислэгтаад 20 хүүхд үлдчихэж байна гэх юм бол чи ямар хүүхдүүдийн дэргэд дунд суух юм бэ тийм хөдөлмөрч хичээдэг 3 жилийн дараа би өгөөч авах юм байна урт хугацааны төлгөө гаргаж чаддаг хүүхдүүдийн дэргэд сууна за сургуулаасаа тийм одоо ирээдүйн найзуудтай болно ирээдүйн хамтарч ажилладаг ирээдүйн одоо танилт халтай болно тийм тэгээ 25 30 35 настай болоод ирэхээр тухайн танилуд бүгдээрээ гайгүй местэнд орсон, гайгүй алтан тушаалтэр ажилладаг, улс төр, хувийн компани, тий? Гих мэтлэн газрууд дээр нөлөөтэй болж ирээд улам үнцэнтэй болдог. За, тийм учраас их сурвалт явж байхдаа чиний хажууд байгаа хүмүүс 10-15 жилийн дараа ямар үнцэнтэй хүмүүс болох юм бэ? Тэрнээсээ шалтгаалаад их сургуулаа сонгоорой. За, энийг яагаад ярьж байна гэх юм бол над руу нандин ирднэ. Энийг яг асууж байгаа. Сургууль одоо төгсөж байгаа 12 ангид явж байгаа. Зарим найзууд нь их сургууль руу явна гэж байна. Зарим найзууд нь гадаад их сургууль руу явна гэж байна. Зарим ангийн хүүхдүүд нь шууд Солонгос явж тэнд ажиллах юм гэж байна. За миний зөвлөгөө юу юм бэ гэх юм бол чадах юм бол Монголдооч бай, гадаадаач бай хамгийн сайн шүүлтүртэй их сургууль руу орох гэж үзээрэй. За Европ руу тэ хүн болон орч чаддаг ямар ч шүүлтүргүй их сургууль руу бити яваарай. Монгол их сургуулиас ямар ч ялгаагүй. Монголын мяа их сургууль, гадаад мяа их сургууль ямар ч ялгаагүй. Тэгээ нэмээд тэндээ тэр гадаад хэлийг сурахгүй байх юм бол бүр гонхтой. За, миний бас мэддэг хүүхдүүд герман, англи руу явчаад тэний юу гэдэг юм бэ гэх юм бол айгүй амархан тэнцдэг, жоохон төлбөртэй сургууль руу явчаад баахан монголчууд сурдаг. Тэгээ тэнд байхдаа монголоор ярьдаг, тийм. Монгол найзуудтайгаа зугаалдаг. Тэгээд тэр орчиндөө уус шингэж ерхдөө Монголдо буцаагаад ирэхдээ англи хэлн тийм амар сайжраагүй ярих чадвар нь гайгүй болцсон байдаг. Герман хэлээрээ жоохон ярьдаг. Тэгтээ тухайн хэлээрээ бод чаддгүй бичих чаддгүй. Тийм учраас нандин эрдэнэ Солонгос руу ажил хийх үү? Тэ бол одоохон нь бол үгүй гэж хэлмээр байна. Одоо яг чи өөрийнхөө цагаар юунд дээр анхаар тавих хэрэгтэй юм бэ гэх юм бол өөрийнхөө маш үнцэнтэй хүн болгоорой. Нэмээд чиний дэргэд бас илүү олон үнцэнтэй найз нөхд хүрээлтэй болоорой. Тэд нар яагаад вэ гэх юм бол ирээдүйдээ чиний карьер, чиний хувийн одоо амжилтанд хамгийн томоор нөлөөлнө. Одоо бити ирээдүйн 3 жил хараарай. Бас маргааш нөгөөдрийн цалингаа бас бити хараарай. 10 жилийн дараа чи ямар хүмүүстэй найзлах юм? Чи ямар хүмүүстэй хамтарч ажиллах юм? Чи ямар тэ хүрээлт дотроо ажиллах юм бэ? Тэр чиний амьдралын чанар тэ чиний амьдралын өгөөж тэр чиний ад жаргалыг хамгийн ихээр нөлөөлнө. Тэ одоо байгаад чиний бүх найзууд унтамхаа залхуу байх юм бол тэг чи өөрөө томоороо мөрөөдж байгаа юм бол тэр хүрээлээсээ гараад өөр хүрээлэл рүү ороо.
Тэг чиний шинэ хүрэл ямар байх ёстой юм бэ гэх юм бол тэ орой олгон ирээд ямар аимшиг юм уусан бэ? Ямар амар хөөхтүүд юм бэ? Ямар энийг яаж амжуулт юм бэ? Ямар их сэрдэг юм бэ? Ямар их хөдөлмөрлөлт юм бэ? Хоёр дадлагын ажлын байр энэ зун яаж амжуулсан бэ? Тим хөөхтүүдийн дэргэд очиж чадах юм бол чиний амьдрал чиний ирээдүй супер гоё болно. Тэр миний зөвлөгөө юу юм бэ гэх юм бол хажуугаараа гадаад сурч байгаа юм бол тэр хэлийг маш сайн сураараа хажуугаараа мэдээж англи хэл супер чухал. Тэг ярих чадвар, бодох чадвар, бичих чадвар чиний насан туршийн найз байж болно. Тим учраас тэрийг бас хөгжүүлээрэй. За, гоё асуулт явуулсан баярлалаа. Чамд амжилт хүсье. Баяр та.